За сайн байцгаана уу та нартай энэ өдрийн мэнд. Дараагийн дугаар маань та нарт хүрэхэд бэлэн болсон байна. За бид өнгөд сая дасгал хийж дуусаад энд одоо хоолоогоо бичгээд сууж байна. Тэгэхээр энүүгээр юу хэлэх гээд байна гэхээр хэдүүлээ маш ийм хүнд хэцүү, маш эвгүй нөхцөл байдалтай нүүр тулсаар байна. Өдөр болгон л баг ингээд эерэг тохиолдлууд мянга давах гадаа бас нас баралтууд ихсээд байгаа учраас болох халдвар хамгаалалынхаа дэглэмийг сахиж аль болох гадаа гарахгүй байх, за тэгээ гэртээ байх хугацаанд амин дэмтэй хоол ундыг идэж, за халуун бүлээн юмыг сайн уугаад, мөн дээрэс нь өөрсдийнхөө дархлааг дэмжихийн тулд одоо хоногийн 24 цагийн нэг 30 минутыг өөрсөндөө зарцуулаад бас тасгал хөдөлгөөн хийвэл болохоор юм шиг санагдаж байгаа учраас хэдүүлээ дархлаагаа дэмжиа гэж уриалаад өнөөдрийнхөө ярианд орцгоё. За өнөөдрийн энэ ярих гэж байгаа хэргийн хувьд бол шийдэгцэн хэрэг гэдэг боловч яг үнэндээ шийдэгцэн шийддэг нь бас маш эргэлзээтэй юм хэрэг байгаа. За тэгээд жинхнээсээ отой ярианд орцгоё. 1945 оны 6 дугаар сарын 5-нд 43 настай Жозефин Росс Чикаго дах байшингаасаа нас барсан байдалтай олцсон. За түүнийг олон тоогоор хүзүүнд нь хутгалсан байсан бөгөөд хүзүүнд нь үүссэн хутганы шархуудыг юпгээр нь ороож ийм боосон байдалтай үлдээсэн байсан. За Жозефинагийн болохоор гарт нь им хар өснүүд атхаатай байсан гэдэг. За мөн түүний энэ байшингаас үнтэй ид зүйлүүдээс нь огт алга болоог байгаа. За энэ хэргийн газарт болвол сэжигтэй эсвэл нотлох баримт гих юм юуч олдоогүй. За яагаад вэ гэхээр хохрогчийг угаагаад цэвэрлсэн байсан. Ерөнхийдөө бол уул мөрөө балаасан гэсэн. За ийм учраас болвол одоо гарт нь атхаатай байсан хар үсийг цагдаа нар одоо хар үстэй сэжигтэн байна гэдгээс өөр зүйлийг бол хэлж чадахгүйсэн. За хэрэг явдал болдог өдөр энэ хавар сэжигтэй хүн амтан харсан гэдэг юм мэдээлэл байгаагүй, мөн хэрэг гарсан өдөр одоо чимээ шууган ч юм уу хүн орилох чимээ иймэрхүү зүйл байсан гэдэг талаар нэгч мэдээлэл байгаагүй учраас Жозефин Розин өхөл ерөнхийдөө юм шийдэгдэггүй хэрэгүүдийн тоонд яваад байсан гэсэн. За үүний дараа 1945 оны 12 дугаар сарын 11-нд 32 настай Франсис Браун гэдэг эмэгтэй зэрлэгээр алуулсан байдалтай олцсон. За түүний толгойд нь буудаж бас хүзүүнд нь маслны хутга зоож үлдээсэн байсан. За өмнөх Жозефинагийн нэгэн адилаар түүний хүзүү хоолойг толгойг нь альчуураар боож орхисон. За мөн л өмнөх хохирогчийн адилаар түүнийг угааж цэвэрлсэн байсан бөгөөд нотлох баримт сэжигтэй зүйлүүд маш бага байсан. За хэрэгтэн итгээд ганц том сэжүүрийг үлдээсэн байсан. Энэ бол хохирогчийн зочны өрөөний ханан дээр хохирогчийн өөрийнх нь уруулын будгаар бичиж үлдээсэн зурус байсан ба. За мөн байны өрөөний хаалганы бариул дээр бас ийм жижиг цусны толб үлдсэн байсан. За тухайн уруулын будгаар бичиж үлдээсэн зурвасны хувьд бол намайг илүү олон хүн алхаас өмнө барь, би өөрийгөө удирдах чадахгүй байна гэж иймэрхүү утгатай зүйл басан байгаа. За энэхүү уруулын будгийн захидал нь одоо уудалгүй хэвлэл мэдээллийнхний бай болж The Lipstick Killer гэдэг ийм гарчигтай мэдээллүүд нийтлүүлж эхэлсэн. За энэ үед бол уруулын будгийн алуурчин гэх энэ нэр томьёо байснаас биш тухайн одоо гимт хэрэгтэн этгээдийн эрийг нь ч мэдхгүй, эмийг нь ч мэдхгүй, мөн хин бэ гэдгийг нь мэдхгүй хэвэрсэн байгаа. За тэгээд өмнөх аллагтай харьцуулж үзээд энийг нэг хүн хийсэн байж болзошгүй гэдгийг таамаглаж байсан. Энэ хэрэг явдлаас нэг сарын дараа буюу 1-р сарын 7-ны өглөө 7 цаг 30 минутын орчинд Джеймс Дэгнан гэх эр 6 настай Сюзана охиныгоо унтлагынхаа өрөөнд байхгүй байгааг мэдсэн. За аав нь шуудхан цагдаад хандсан бөгөөд цагдаа нарч ирж тухайн ойр орчмыг шуурхай самнаж эхэлсэн. Охины алга болсон өдөр гэрээс нь одоо нэг үрчээсэн бичиг олдсон. За үүнийг харах юм бол 20 мянган доллар үг гэж одоо нэгсэн юм нэхэмжлэлийн бичиг байсан байгаа. Үүнийг харсан цагдаа хүчнийхэн хүчээ 2 дахин нэмэгдүүлж 90 хайх ажиллагааг явуулж байсан ч одоо эцэстээ тухайн бичгийн зүгээр л юм төрөгдүүлэх гэсэн зал байж болзошгүй гэж бодцоосон. За 90 хайх ажиллагааны дүнд Сюзана охин алга босноос хойш 12 цагийн дараа одоо нас барсан байна гэдгийг мэдээлсэн. За яагаад вэ гэхээр хохрогч охины
Тасарсан толгоо нь гэрийнхээ ойролцоо бохирын хоолойд хөвж байсныг олсон байна. За мөн өөр нэг бохирын савнаас охины хөл, бие зэрэг одоо эрхтнүүдийн олсон. За зарим хэсэг нь болвол алдаагүйгээр үлдсэн. За тэгээд Сюзанна охиныг алга болсон өдөр гэрлүүн одоо хит хитэн юм дуудлага ирсэн. Энэ дуудлага дээр болвол одоо тэр 20 мянган долларыг өгөө гэж хэлжсэн боловч яг хизээ хаан одоо тэр мөнгөө байршуул гэдэг ч юм уу тийм хаяг байршлыг огт дурдаагүй байгаа. За энхүү шил дараалан гарсан гурван аллахын хэрэг мөн хамгийн сүлд нас барсан Сюзанна охины энэ хэрэг явдлын дараагаар Чикаго хот бол тэр аяара айдас хөөцтэй байх болсон. За Сюзаннагийн хэргийг бол цагдаагийнхан тэр уруулын бодохны алуурчин үйлцэн гэдэгтэй холбож чадаагүй. Яад гэх юм бол охиныг мөчилж алсан байсан. Өмнөх хоёр хэрэгээс өөр ийм арга байрлаар алсан байсан учраас одоо холбож чадахгүйсэн. За энэ үеэр айдас давцсан олон нийт хэнийг баривчлах болоо гэдгийг бол хоног тоолон хүлээж байсан боловч цагдаа нарын хувьд алуурчин барихад 6 сарын хугацааг зарцуулсан байна. За энэ хооронд бол цагдаа нар олон зуун хүнийг байцааж одоо 170 орчим хүнд полиграфийн тест хийсэн. За мөн тухайн үед ирэх баригчт нь гинт хэрэгтнийг олсон гэж мэдээлсэн боловч за үнэн дээр гинт хэрэгтэн чөлөөтэй явж байгааг бүгд мэдэж байсан гэдэг. За цагдаа нарын ирэн хайх ажиллагаа үргэлжилж байх явцад одоо Сюзанна охины гэрийн ойр орчмыг цэвэрлдэг цэвэрлэгч 65 настай эрийг одоо тэрүүгээр байнга эргэлдэж одоо цэвэрлэгээ хийдэг байсан. Мөн охины гэрээс олсон үрчгэр цаасан дээрх 20 мянган долларыг нэхэмжилсэн бичиг нь бохир гараар бичигдсэн байсан гэдэгтээр үндэслэж энэхүү цэвэрлэгчийг сэжигтнээр татсан. За хөгшин эрийг хэрэг хүлээлг хийн тулд одоо зодож ерөнхийдөө бол эрүүдэн шүүсэн. Тэгээд зодуусны улмаас түүний мөр нь одоо хугарч гинцсэн байдаг. За гисэн хидэж бол тухайн эр хэрэг хүлээхээсээ татгалцсан. Би энэ хэргийг хийгээгүй гэдэг дээрээ бат зогсож исэн. За 65 настай энэ хүү цэвэрлэгч эр эрүүдэн шүүлэгснийхаа дараа тэрээр 10 хоног эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн. За үүнийхээ дараагаар сулагцсныхаа дараагаар байцаагч нар өөртөө хэрхэн ширүүн дурын харьцаж байсан мөн хэрхэн эрүүдэн шүүж байсан талаар ярьсан бөгөөд хэрвээ эннээс илүүгээр намайг тамалсан бол би ямар ч хэрэг хүлээхэд бэлэн байсан гэдгээ ярьсан байна. За ирэн хайх ажиллагааны үеэр цагдаа нар болохоор тухайн нутаг орны хулигаануудыг бас байцааж эхэлсэн. За энэ үед болохоор Теодор гэдэг хүүг байцаасан. За байцаалтын үеэр Теодор Винсент Костело гэдэг ийм өсвөр насны хүү Сюзаннаг алсан гэж хэлсэн байна. За тухайн хоёр хүүг хоёуланг нь полиграфийн тестэнд оруулж мөн байцааж байсан ч одоо тэдний хинэнч одоо энэ аллахын талаар ямар ч мэдэгдэхгүй байсан. За мөн зүгээр сахилгагуутж одоо энэ үйлдэлүүдийг хийсэн гэж хэлсэн. За түрүүхэн хэлсэн нөгөө Сюзаннагийн гэрлүү ингээ мөнгө нэхэмжилж залгасан гэдэг тэр дуудлагыг за энэ хоёр хүү зүгээр л сахилгагуутж одоо гэрлүүнд залгасан гэдгээ хүлээсэн. За үүнээс хойш 2 дугаар сарын 1 өдөр болохоор Сюзанна охины гарыг гэрээс нь хагас милийн зайтай одоо газраас олсон байдаг. За 4-р сар гэхэд цагдаа нар 370-д сэжигтэн аль хэдийнэ байцаагаад тэдний гим буруугүй гэдгийг баталчихсан байсан. За энэ хүү гинт хэрэгтэн олж чадахгүй байсан энэ үеэр хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр цагдаа нарын ажлыг олон маш ихээр шүүмжилж тэдэнд шүүмжлэлтэй хандаж байсан байна. За гисэн хэдий цагдаа нарын ирэн хайх ажиллагаа үргэлжилсээр байсан бөгөөд Аризонагаас Чикагод нүүж ирсэн нэг эрэгтэй сувилагч Ричард Рассел гэдэг хүнийг сэжгэлсэн. За учир нь юу вэ гэхээр тэрээр одоо өөрийнхөө төрсэн охиныг үчирхийлсэн химээх ийм хэргийг үйлдэж байсан. За мөн сувилагч байсан учраас өөний биеийг одоо салгах хэмжээний тийм мэдэгдэхүүнтэй байгаа гэдгтээ таарч байсан. За мөн нэмж хэлэхэд түүний гар бичмэл нь Сюзаннагийн гэрээс олсон үрчгэр цаасан дээрх гар бичмэлтэй таарч исэн гэдэг. Байцаалтын үед болвол энэ Ричард Рассел гих ир би алсан гэдгийг хэлсэн байгаа. За гэтэл яг энэ цаг үед үүнтэй зэрэгцээд одоо коллежийн нэг оюутан хулгай хийж агаад хэргийн газраас зогтох үедээ цагдаа нарт баригдсан. За тэрээр цагдаа нарт баригдчаад тэдэн рүү бас буу тулгаж зогтохыг оролцсон ийм үйлдэл гаргасан. Энэ бол 1946 оны 6-р сарын 26-ны өдөр байсан. 17 настай Вильям Хейренс гэдэг хүү одоо энэ хулгай хэрэгээр баривчлагдсан байна.
цагтаа нарын хувьд бол шуудхан ажилдаа орж Уильям Хейрнсийг 6 өдрийн турш хоол идүүлэлгүйгээр байцааж мөн зодож эрүүдэн шүүсэн. Үүгээр зогсоогүй тэд түүнийг өмгөөлөгчтэй одоо ярилцах боломж олгоогүй бөгөөд 4 өдрийн туршид эцэг ихтэй нь уулзуулаагүй. За бас 2 сэтгцийн эмч одоо түүний эцэг ихийн зөвшөөрөлгүйгээр түүнийг 3 цаг байцаасан байдаг. За үүн дээр бас нэг ноцтой зүйл гарч ирнэ. Энэ бол одоо Уильям Хейрнсийг байцаах үедээ тэд содиум петатол гэдэг юм мансуур болох төрлийн бодисыг тарьжгаад одоо түүнийг яриулж эхэлсэн, байцааж эхэлсэн гэсэн үг. За ингээд мансууруулах бодисын нөлөөнд автсан тэрээр Джордж Мормон гэдэг хүний талаар одоо ингээд ярьж эхэлсэн байна. За түүнийг 5 хоног байцаагаад 5 дахь өдөр нь Хейрнс наркоз гүүгээр нурууны мис тасалд орсон байна. За гэтэл үүнээс хэдхэн цагийн дараа түүнийг полиграфийн тестэнд оруулахаар цагдаагийн хилтэс рүү аваачсан. За хүүгийн хувьд бол өвдөлтөндөө маш ихээр шаналж байсан тул энэ полиграфийн тестийг одоо өгч чадахгүй байна гэд хэд хоногийн дараа ахиж авахар төлөвлөсөн байдаг. Уильям Хейрнс хэсэг биеэ тэнхрүүлж эмчилгээ хийлгэсэн бөгөөд ахин цагдаагийн хилтэст ирсэн. За түүнд дахиад л нөгөө содиум петатол гэдэг мансууруулах төрлийн эмийг тарьсан. Байцаалтын үед тэрээр Джордж Мормон гэдэг хүний талаар ярьсаар байсан бөгөөд тэрээр 13 настайдаа Джорджтай танилцсаж байсан гих ба эхлээд Джордж түүнийг жижиг сажиг хулгай хийлгэж байсан. За дараад нь танхаан хэрэг үйлдүүлдэг болсон. За үүний дараагаар одоо аллах үйлдэхийг тушаадаг болсон гэж хэлсэн. За байцаагчдын үзснэр болвол Джордж гэдгийг түүний одоо ийм дунд нэр байна гэж үзсэн. Мөн Мормон гэдгийг болохоор murder man буюу ийм алуурчин гэдэг ийм үгний товчлол байх боломжтой гэдгийг таамагласан байгаа. За гэхдээ мэдээж энэ хэрэг явдал дээр таамаглал байгаа зогсож болохгүй учраас одоо Уильям Хейрнсийн ойр орчимд Джордж Мормон гэдэг хүн байна уу гэдгийг ирэн хайж сурвалжилж байсан ч цагдаа нар хоосон гартаагаар эргэж ирсэн. За сэтгэл судлаачдын үзснэр бол Хейрнс тийм хоёрдмал зан чанартай буюу дотроо ийм хуваагддаг төрлийн өвчнөнтэй тэгээд өөртөө төсөөллийн нэг хүнийг бий болгосон тэр нь Джордж Мормон байх боломжтой гэж тайлбарсан. За энэ хүү хэрэг дээр ажиллаж байсан гар бичмэлийн шинжээчд уруулын будгаар бичсэн захидлыг одоо түүний гар бичмэлтэй холбож чадаагүй. За гисэн хийдэж цагдаа нар одоо хоёр дахь хохирогч болох Фрэнсис Браунийг хөнөөсөн хэргийн газраас олдсон цусны толбыг одоо Хейрнсийнхтэй таарч байгааг мэдээгцэн. За ийм хүү тэрээр гол сэжигтэн болсон учраас цагдаа нар түүний дотор байрны өрөөг нэгчгэр болсон. За нэгжих явцад бол дайны ахмад дайчин эрийн эд зүлүүд олцсон байдаг. За тухайн ахмад дайчны хувьд одоо 3 дахь хохирогч болох 6 настай Сюзанагийн гэрийн ойролцоо амьдрдаг байсан нэгэн. За тэгэхээр алга болдог өдөр түүний эд зүлүүд нь алга болсон гэж тэрээр мэдгэцэн байдаг. За мөн Хейрнсийн өрөөг нэгжих явцад бол эмнэлгийн тим хулгайлагдсан багаж хэрэгслүүдийг олсон. За гэхдээ эдгэрийг аллахт огт ашиглаагүй болохыг тогтоосон. За иймэрхүү үйл явдал болж ах үед бол Уильям Хейрнсийн өмгөөлөгчд одоо түүнийг буруу таяугүй юу гэдэг дээр маш их эргэлзээтэй байсан ч гэсэн хэрвээ чи хэрэгээ хүлээх юм бол одоо цаазаар авах ялаас мултрах болно гэдгийг хэлээд одоо чи шүүх хуралд оролцох ёстой гэж одоо хүссэн байна. За энэ хүү хүсэлтийг Хейрнс хүлээн зөвшөөрсөн бөгөөд одоо шүүх хуралд оролцохоор зөвшөөрсөн. Цагдаа нарын хувьд бол Хейрнсийг ганцхан Сюзанагийн аллахт холбоогүй. Өмнөх 2 аллахтай бас холбогч маш ихээр хичээж исэн. За тэгээд энэ хүү шүүх хурлын үед болохоор Хейрнс одоо 3 эмэгтэй 3-ынгийн алсан гэж хэлсэн. За гэтэл энэ шүүх хурлын дараа Хейрнс би зөвхөн өөрийгөө аврахын тулд энэ хэрэгүүдийг хүлээлээ. Шүүх хурл яг үнэндээ шүүх хурл шиг байсангүй гэж хэлсэн байна. За гисэн хийдэж тэр шүүх хурлын үед бол энэ 3 алхад өөрийгөө буруутай гэж хэлсэн. Тэгэд 1946 оны 8 дугаар сарын 7-нд одоо 3 хүн амины хэрэг үйлцсэн. За мөн хулгай хэрэгүүдийг үйлцсэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн. За Хейрнс энэ хүү хүлээн зөвшөөрсөн тухайн шөнөө одоо амиа хорлохыг завдаж өөрийгөө таазнаас дүүжилсэн. За өгөхөөс наагур байхад нь түүнийг бол шоронгийн хамгаалагчид олж аварсан байдэ. За 9-р сарын 5-нд түүний хэрэгт холбоотой дахин шүүх хурал болсон бөгөөд нэмэлтээр одоо өрөөндөөс нь олсон буу зэрэг ийм нотлох баримтуудыг тусгаж
шүүх хурлаа хийсэн. За тэгээд түүний 3 хүн амьны хэрэг үүссэн гэж буруутгаад аллах тус бүрт нь бүх насаар нь хорих ялыг оноосон байна. За Хэрэнсиг баривчлагдсны дараахан түүний гэр бүлийнхэн болвол овгоо өөржилсэн. За тэгээд эцэг их хоёр нь бас салсан байдаг. Хэрэнсийн хувьд хоригдож байх хугацаанд 3 удаа амиа хорлохыг завдсан. Мөн тэрээр одоо эрүү шүүлтийн улмаас эдгээр аллахуудад буруутай гэж хүлээсэн гэдгийг болвол удаа дараа мэдгэцээр байсан. За нэг удаад түүнес сүлийн хохирогч болох Сюзанагийн талаар одоо асуусан байдаг. Энэ охин хэр их зовж нас барсан бэ гэдгийг талаар асуухад тэрээр охиныг хэр их зовсныг би мэдэхгүй байна. Учир нь би түүнийг алаагүй. Харин түүний аавд нь хандаж хэлэхэд үлдсэн охиноо сайн харж хандаж байгаарэ. Учир нь охиныгтэй наалсан хүн одоо хүртэл суул чөлөөтэй явж байгаа шүү гэж хэлсэн байдаг. За Хэрэнсийн хувьд болохоор мөн өмнөх дугаарын одоо хохирогч болсон Black Dahlia-гийн хэрэг дээр сэжиглэгдсэн. За яагаад сэжиглэгдсэн бэ гэхээр Black Dahlia болохоор энэ 3 гинт хэрэг гарсан газартай нэлийн ойрхон зайд ингээд нас барсан байсан учраас түүнийг сэжиглэхэд хүрсэн. За гэхдээ өмнөх дугаар дээр ярьсан нөгөө сэжигтэн болох Джордж Холлийн хүү мөрдөгч Стив Ходл одоо Уильям Хэрэнстэй ярилцаж үзээд түүнийг Black Dahlia-гийн алгыг үлдээгвэ гэж мэдгдсэн байдаг. За Уильям Хэрэнсийн хувьд бол хулгайг бол хар багасаа хийсэн. За гэхдээ та нар бодоод үзтээ өмнө нь одоо энэ хэрэг сэжиглэгдсэн нөгөө эрэгтэй сувилагч би алах үйлцэн гэдгийг хэлсэн байтал одоо Хэрэнс гарч ирснээр тэрээр хэрэгээ хүлээхэд шууд болцсон байна. За тэгэхээр үнэхээр энэ хэрэгт одоо Уильям Хэрэнс буруутай юм уугүй юу гэдгийг өөртөө бурхан л мэдэх болчоод байгаа. Тэгэхээр хитүүлээ одоо түүний бага насны талаар жоохон ярьцгаая. Тэрээр Чикаго хотын Линкольн буудад 1928 оны 11-р сарын 5-нд төрсэн ба. Түүний гэр бүлийн хувьд маш ядуу амьдралтай байсан. Тэгээд эцэг их нь байнгын одоо мөнгнөөс болж маргалддаг байсан гэдэг. Хэрэнсийн хувьд тэрээр химийн болоод одоо бусад туршилтуудыг хийх маш дуртай хүүхэд байсан. Бас зохион бүтээгч гэдэг юм уу тиймэрхүү ажлуудад маш дуртай байсан. За нэг удаад ээж нь ажлаасаа ирэх үед одоо галт тогооных нь хүшиг шатцсан байсан. За энэ бол Хэрэнсийн химийн туршилт нь буруугаар ирсэнтэй холбоогоор өгсөн байжээ. Өөр нэг өдөр тэрээр одоо гаражныхаа дээвэр дээр гараад өөртөө юм картоноор далавч хийсэн байсан. Тэгээд нисэх туршилт хийх гэж хахт нээж нь хараад зогсоож байсан ба. За Уильям Хэрэнсийн ойр тойрных нь түүнийг баг зэрэг ганцаардмал туу хүү байсан гэдэг. Мөн тэрээр ихэвчлэн одоо вар хийдэг эсвэл одоо загварын онгоцнуудыг хийж бүтээдэг, цаг застдаг, зураг зурдаг химийн жижиг жижиг туршилтуудыг хийдэг байсан гэжээ. За түүнийг болвол ирээдүйд маш мундаг зохион бүтээгч одоо болохоор хүү байна гэж бүгд хардаг байсан ба. За гэтэл ийм байсан хүү нь одоо аав ээжийнхээ мөнгөний талаарх байнгын хэрүүлийг сонсохоос залхаж ерөнхийдөө гэрээсээ гадуур тэнүүчилж амьдардаг болсон. Мэдээж тэнүүчилж амьдарч байгаа энэ үед нь түнд наад захын хэрэгцээнүүд тулгардаг байсан учраас тэрээр хулгай хийдэг болсон. За Хэрэнсийн хувьд ихэнхдээ орон байрны хулгай хийдэг байсан. Айлуудын байрлуу нэвтэрч өөрийнхөө хэрэгцээнд тулгарлаж одоо хувцас хунарч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүдийг хулгайлдаг байсан байна. За тэгээд Уильям Хэрэнс 2012 оны 3-р сарын 5-нд 83 насандаа чихрийн шижин өвчний улмаас нас орсон. За мөн тэрээр Иллинойгийн хамгийн удаан хугацаанд одоо шоронд ял эдсэн хүн болсон бөгөөд 65 жилийн торны цаана өнгөрөөж одоо энхүү 83 насандаа таалал төгссөн байдаг. За тэгээд өнөөдрийн дугаар маань ерөнхийдөө энд хүрээ дуусж байна. Тэгээд Уильям Хэрэнси өөрийнх нь өгсөн энэ ярилцлагууд байдаг та хэд маань сонирхчих юм бол тэрийг олж үзээрэй. За миний хувьд бол энэн дээр амар эргэлзээтэй хандж байгаа. Яг алуурчин муу юм уу биш юм уу? Маш эргэлзээтэй байгаа. За дүнгэж 17 настай байсан өсвөр насны хүү одоо эрүүдэн шүүлттэй тулгарч энэ хэргийг хүлээсэн байж болзош шүү. За мөн цаазаар авахулах ял сонсохоос айсан учраас энэ хүү хэргүүдийг хүлээсэн байж том болзошгүй байгаа. За энэн дээр бол олон нийт бас одоо хүртэл тийм эргэлзээтэй ханддгийм билээ. За гисэн хэдиж тэрээр 3 алхад буруутай гэдгийг хүлээн зөвшөөрсөн учраас яах чарахгүй ингээд липстик киллер гэж үздэг байгаа. За тэгээд энд хүрээд өнөөдрийнхөө crime cast-ыг өндөрлөе. За та хэд маань илүү ихийг сонсохыг хүсэх юм бол лайк дараад comment бичээрэй. Сугтаа шинээр орж ирсэн бол subscribe дараа дараагийнхаа
бичлгүүдийг хүлээж авч үзээрэй. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Баяртай.